Хүний эрхийн тухай хуулийн уриатай iOS имэн сайт иргэний энэ төр булангаар өнөөдөр нэгэн ноцтой асуудлыг хөндөх гэж байна. Энэ юу гэхээр Монгол улсын боловсролын их сургуулийн оюутнууд бол орон нутаг улс орон даяараа одоо дадлага хийж байгаа юм байна. Энэ COVID-19-тэй холбоотойгоор нийслэл Улаанбаатар хотод хийдэг байсан дадлагыг тухайн одоо байгаа орон нутаг аймаг сумандаа хийж байгаа. Тэгэд энэ одоо зохион байгуулалтыг бол Монгол улсын их сургуулийн захиргаанаас гаргаад за тухайн одоо оюутныг дадлаг хийх нөхцлөөр хангахыг одоо хүссэн ийм альбом бичгийг одоо шууд ангаар тухайн оюутнуудтай явуулаад оюутан маань энэ альбом бичгээ үзүүлээд за сум аймгийнхаа одоо сургуулиуд дээр очиж дадлаг хийж байгаа юм байна. За ингэж дадлаг хийхээр очисон нэгэн оюутанд тухайн сургуулийн захирал нь одоо дарамт үзүүлж бидэн халдаж за мөн одоо билгийн ийм сонирхлоо илэрхийлсэн ийм ноцтой асуудал гарсан байна. Тэгэхээр бид одоо хохирогчийн хувийн одоо хохирогчийн хувийн мэдээллийг нууцлах үүднээс тухайн одоо сумын нэр болон оюутны нэрийг бол энд дурдахгүй. Тэгэхээр одоо оюутантай холбогдож тухайн одоо процесс юу болсон талаар мэдээлэл авах гэж байна. 2021 оны 3 сарын 15 өдрөөсөн тэгээд үнийг яг сургууль дээр 13 цаг орчим үед татсан. За тэгээд дадлаг хийх багштай холбогдож тухайн багшийнхаа мэдээллийг их сургуулийнхаа багш руу оруулахтай тахшиг мэдээлэл аваад дадлах гэх байгаа тахштай гээд гэмүү одоо өдөртөмжө гаргуулсаад одоо явсан байгаа. Тэгээд сургуулийн менежер дээр ороод өдөртөмжө танилцуулсан. Тэгээд миний гаргуулсан өдөртөмж жоохон тийм бүтгэн болсон байсан. Тэгээд энэ бол одоо ийм бүтгэл юм байна. Маргааш наах гэсэн тод гаргуул цагаараа гэж надад тийшүү. За тэгээд би тэр өдөр манай төрийн бичиг хэрэгээ одоо хуваарай бичиг хэрэгээ яаж хэрэгждэг хүн ажиллахгүй байсан учраас би захиргаа орч хүч дээр гаргуулж тод гаргуулах гэж татсан. Тэгээд манай хэвчийн ноутбук засч ултраа болохгүй байсан. Тэгээд процесс сургууль руу ортол тэгэхээр хоч анги өдөрчсэн багшээсээ тэр багшаараа гол гаргуулах юм зорилготой сургууль руу орсон. Гэтэл сургуулийн захирал үүдэн дээр жижигхэн байсан. Тэгээд би захиралтай мэдлээд одоо инсангаас ихтэй гацлах байгаа одоо захирал өгч хэлсэн байгаа. За тэгээд захирал багш биеийн багштай болсон юм аа болох багшаа гэдэг төсөөлж аваад гэсэн болон гэсэн. За тэгээ багшийн цагаар явж ирсэн манай далах хахтай байсан багш захирал хоёр коридор таарлаад тэгээд одоо ирсэн байгаа. За тэгээд захирал одоо миний далах харагдсан багштай сэлж уурс өрөөндө дуудаж за тэгээд дараа намайг орж ирээ. За тэр өрөөнд нь орсон. Тэгэл одоо миний өдөртөмж за тэгээд захирагчаа миний одоо нууг өдөртөмжтэй танилцаад ингээд цаас бүтгэн гэсэн надад ийм асуух хөстөлд битгүү гэхдээ одоо намайг хитамар дарамжсан цагшиг багшаа түгэв байсан. За тэгээд би хэсэгтээ ингээд тэнд дээр танилцуулах гэж ирэв юм аа. Тэг ингээд тод гаргах гэж ирсэн тухайгаа хэлж байгаа. За тэр хамаагүй гэхдээ за тэгээд надад ийм зүгээр гар арих цагаар арилтуулаад юмаа өгсөн. За тэгээд иргэд гар ирээд дадлах харуулсан хариуцчтай одоо тэр багштай уулзсан энэ өгч хам дээр дадлах гарна гэж. Тэгээд би за тэгээд явахгүй гэсэн чинь за тэг байж байна. Би хамаагүй сургууль доктор байртай танилцуул гэж хэлсэн. За тэгээд сургууль доктор байраар явах бол сургуулийн доктор арийн жижигүүд бол таарсан. Тэгээд бүх том таарсан. За тэгээд хоёр дахь удаа дээр нь яг ингэ танилцуулга явуулж байхад манай дадлаг хийсэн гэсэн машиндаа суугаад ингэж явахгүй сургуулийн үүдтэй цугэлсэн. Тэгээд тэр үед намайг ингээд цуссоо траяв гэж би ингээд явахгүй гэсэн чи одоо сургуультайгаа танилцуулж дуусаагүй байна гэж тэгсэн. Тэгээд юуны бодлогийнхаа өрөөнд оруулж
оруулаад та ийм бодлыг өөрөөсөө багчаа гэж. Тэгвэл ингээд миний төрсөн өдрөөр болсон. Би арих уурцаа болохгүй юм гэж. Тэгвэл би тасардаг арих уурцаа байгаа гэж. Өдрөөс өмнө над мэдээг өгсөн. Тэгвэл тийм код амсан гэж тал код ороо гэж намайг ийм хэлэхэд би одоо би яа одоо зөндөө таньдаа одоо ингэж явъя гэж хэлсэн. Тэгэхээр тантик яг гоё юм байна. Намаг яваа гэж тэгээд тэр одоо өрөөнөөс гарсан юм манай сургуулийн бие тамирын багш байсан. Бие тамирын багшийг тасралт дуудаад тамих ахуулсан. Тэгээд би бие тамирын багшийн миний тандаг юм байсан. Тэгээд намаг та ингэ хүргээд өгөөсөө би явахдаа тасчихсан. Би чамайг даатгасан гарахгүй чадах шүү гэдээ намаг тэгээд аав ээжээр сум гарах
Чамаа гэрч чинь хүргэж өгөлгүй юм хээр зилүүдтэй газар сумын төвөөс жоохон зилүүд газар аваачсан гэсэн. Тэр нь яагаад тийм үйлчлүүлсэн юм бэ? Аха. Тэр нь бид хэрэг үсгэлтийн тэр найз гэж одоо онцгой байсан дараа нь ахын доо одоо харахгүй болсон. Одоо ингээ ахын чамаа хүргээд өг юу гэж би харахгүй болсон байсан. Айд мэгаа гэж чинь ахын дугаас гараадгүй гэдэг. Машин ахын дээр машин хэлэхгүй аваад тэр машин цаа ахын чамаа хүргээд өгөн гэсэн. Тэгээд тахирал ингээ хойш оон гэхдээ төгсөн. Тэгээд тэр ах гарч ирээд тэгээ намайг хүргэж өгөн гэдэг нь гэрээ пиццаа зүгөөд тэл агартай гэсэн. Би юу юм гэдэг хэрэг нахаа юу яриад байгаа би өрөөсөн одоо ууж муухгүй уудгүй би өрөөсөн. Төрөөний хайрхи ингээс ингээл юм гэсэн тэгээд хэлсэн. Захангаас дэлгүүр очоод ирэв. Тэгээд ятаа дэлгүүр очоод гараад ирсэн. Тэгээд намайг дэлгүүр хүргэж өгөөд төсөө явж ирсэн. Шууд тэр талаад сумаас байд одоо тэр талаад шууд тахгүйсэн. Тэгсэн өөр очоод одоо арих марих тэр арих гэм пив уу гэд намайг над ингээ айгарч өгсөн юм гээд хүчээр уулах гайд амруу тэгээд боч матгаад тэг гадуур нь асгарч маргааш Чамаа тэгэхээр одоо тэр хээр бол онцгой байдлын тэр найз гэдэгсэн хүн нь болохоор хүргэж өгье гэжээд хээр авчихсан юм ээ тий. Аа ба. Тэгээд чи яаж гэртээ харсан бэ? Миний суудлын суудлын дээр ирсэн гэдэг суул аргасан нь болох юм. Намайг уурч хүмүүсээ уруулдаг. Тэгээд би хоёр алгадаа тасан. Тэгээд гэсэн чи хаа би бидтэй би наашигаа сум руугаа тогтаагаадгүйгээд тэгээд ингээм өдөрч онж манад харахгүй төсний чимэг бас жоохон 10% хэлсэн. Тэгээд би найз руугаа найз хаан дугаараа бацаад найз руугаа залхаад намайг найз руугаа яриад аваачих. Юу вэ? Ингээд би намайг ирж аваад манай найз руу хүргэж өгсөн. Тэгээд би тэндээ заав гэж бацаад ингээд заав гэж тэгээд гарч явсан юм. Тэгээд хуулийн цагдаагийн байгууллага сумынхаа цагдаагийн байгууллагад бол энэ талаараа өргөдөл гомдлоо гаргасан байгаа гэсэн. Энэ талаараа мэдээлэл өгөөч. Сумынхаа цагдаагийн байгууллагад одоогийн байдлаар үүсэж мэдүүлэг өргөдлөө өгсөн байгаа. За тэгээд тэр хоёр хүний одоо мэдүүлэг өгсөн үгүй бол одоо мэдүүлгийг өөрөөр хэлбэл одоо энэ 15-нд болсон асуудал үүнээс хойш одоо энэ сургуулийн захирал болон онцгой байдлын дарга гэдэг эдгээр хүмүүс чамтай өөрсдөө уулзсан уу, холбогдсон уу? Энэ асуудлаар ер нь ямар нэгэн зүйл хэлсэн үү? Манай сургуулийн захирал, самын сургуулийн захирал тэгээд онцгой байдлын дарга хоёр ирсэн. Тэгээд одоо гэнэ гэсэн манай хүмүүс өдрөө байсан тэгээд тэр одоо үсэр өгсөөрэй ганц ихтэй гэдэг утгатай сургуулийн захирал бол санахгүй байх гэсэн юм бэ. Тэр онцгой байдлын хүн болохоор ямар байр суурь илэрхийлсэн гинэ? Уучлаарай гэсэн. Тийм. Аа за чиний бод одоо чиний хувьд цаашдаа ер нь энэ асуудлыг бас холбогдох газруудад нь мэдэгдээд тий цаашдаа явах юм хүсэлтэй байгаа гэж ойлгосон. Ер нь энэ бол бас боловсролын байгууллагын удирдах хүмүүжүүлэгч хүмүүсийн бас ёс зүйн маш хэцтэй асуудал ярьж байна л да. Энэ тал дээр одоо чи хүсэх чамаас хувийн зүгээс хүсэж байгаа зүйл юу байна?
Тэгээд одоо надаас өөр одоо дадлагт гарч байгаа маш их оюутан байгаа. Тэгээд бидний их статик яг хэвчлэн бид мэдхгүй. Ийм асуудал бол үнээр зүгээр ингээд хаалтлаа тайлцах асуудал бол биш. Энэ бол маш том асуудал. Тэгээд төлөвт одоо голчлын байгууллагад ажилтгаан ажлын байрны дээр ингээд цогтуу байж идэг тэрийн үйлс ингээд мэдтэн мөртлөө хүмүүс нь анзаардаггүй, анзаараагүй юм шиг ингээд байдаг. Энийг бол яагч нүүн дарагд бол талахгүй зүйлс гэдэг бодож байгаа. Одоо чиний биеийн байдал ямар байна вэ? Эмнэлгийн тусламж авсан уу? Ер нь яг энэ хохирсан асуудлаараа ямар нэгэн баримт нотлогоо ер нь бүрдүүлж чадсан болов уу? Баримт би тэр 15-ныхаа одоо шүнэн эмнэлэг дээр очиход биеийн байдлаа үзүүлсэн байгаа. За тэгээд тэр үеийн тийм бичиг байгаа. За тэгээд өөр бол нотлох баримт болохгүй. Тэгээ одоо ингэж юу одоо миний энд бол итгэцгээ зовёр гэвэл одоо толгоо өвдөд ингэ бүүлж байгаа тийм нуруу олсон өвчтэй байгаа. Тэгээд сарны байдлаас нуур муур ингэ хавдтайсэн төмөс мөнсөр одоо ингэ хавдрын одоор ингэ дивхийн зэрэг тогтоох аймаг руу одоо унаа хайгаад ингэ байж байгаа. Бас ингэж нөгөө намайг өөрлөг ингэ үснээс батсан чи ингэ үснээс ингэ зурлагаад бод сургуулийн төсөл ингэ одоо уйн муйн нас хийсэн тэр бол бас одоо байж болохгүй тийм асуудал. Тэгээд тэрхээр аваачихад тэр хүмүүсийг үнгэсэн явдлал юм уу үгүйсэн түгэн тавтай юм хэлбэр авахгүй юу хүчтэй бүтэлчихсэн одоо юмаас үүдээ тийм дарамт үзүүлсэн юм хэлбэр. Тэгээд одоо өөрөө хэрэл гэдэг тэр асуудлаараа бас биднэрт мэдээлэл өгсөнд баярлалаа. Бид таны бас хувийн мэдээллийг нууцлах үүднээс нэр болон одоо тухайн сумын нэр, сургуулийн нэрийг олвол энэ юм дараа бол дуртахгүй байгаа. Тэгээ үргэлжлүүлэн бид бас энэ асуудал дээр боловсролын яам, холбогдох байгууллагууд ямар арга хэмжээ авч ажиллах вэ гэдэг дээр нь бид анхаарал хандуулж үргэлжлүүлэн бас энэ асуудал ёс зүйн хариуцлага болоод хуулийн хариуцлага хүлээлэх тал дээр бид цаг тухайд мэдээлэл хүргэж ажиллах болно. За тэгэхээр бид дөнгөж сая хохрогч охинтой холбогдож өөрөөс нь тухайн одоо өдрөд болсон үйл явцын процессын мэдээллийг авлаа. Монгол улсын боловсролын их сургууль бол жилдээ 13,000 оюутныг дадлагт гаргадаг. За 3 дахь курсын дадлаг бол төгсөх одоо төгсгөд маш их чухал одоо онооны үзүүлэлтэй байдаг дадлаг учраас заавал хийх ёстой. За ингээд COVID-19 нөхцөл байдлаа холбоотойгоор танхимын хичээл авах байгаа. Мөн орон нутгийн оюутнуудыг орон нутагт нь хүргэсэн ийм нөхцөл байдалтай байгаа. За ийм нөхцөл байдлыг одоо үнэлээд боловсролын одоо Монгол Улсын боловсролын их сургуулийн захиргаанаас энэ оюутныг дадлаг хийлгэж өгнө үү, одоо дэмжиж өгнө үү гэсэн ийм албан бичгийг мэйлэр одоо шуудангаар явуулаад, за энэ PDF одоо албан бичгийг нь бариад ингээд тухайн амьдарч байгаа аймаг сумынхаа сургуулиудын дээр очиж одоо дадлага хийж байгаа. Тэгээд дадлага хийх гээд ингээд очисон ийм нөхцөл байдал дээр сургуулийн захирал нь ийм ёс зүйг үйлс гаргасан. За бид нь халтсан. За бэлгийн ийм дур сонирхлоо бас илэрхийлсэн. Дээрээс нь арх уухыг одоо шахаж шаардсан ийм нөхцөл байдалд одоо хүргэсэн байна. Тэгэхээр энэ асуудлыг бол шат шатандаа анхаарч хариуцлага ёс зүйн болон хуулийн хариуцлага хүлээлэх тал дээр холбогдох байгууллагууд ажиллана гэж найдаж байна. Гүнийхийн дуу хоолой уриатай IOS-ийн сайт иргэний эндрээрээ энэ асуудлыг бид бас үргэлжлүүлэн суралжилж хариуцлага тооцсон эсэх талаар мөн тухайн одоо асуудал холбогдсон сургуулийн захирал, онцгой байдлын газрын одоо дарга гэдэг байгаа эдгээр хүмүүстэй бас холбогдож мөн одоо сумын засаг даргатай холбогдож бид мэдээллийг үргэлжлүүлэн хүргэх болно.